хамглан айлтгая. Эх хурал энэ дараагаас зандаа шитэр дараага үг нэг үр чиглэл өгсөн манай энэ ёс зүйн дроны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах энэ асуудлыг дээр дарихан шийдээд тгээ гэж энийг нэг авч үзмээр байгаа юм. Хоёрдугаар тул энэ ёс зүйн дроны дөрмийг төслийг бид нэр боловсруулсан байгаа энийг одоо яаралтай батлахгүй бол энд чинь ер нь их дутагдaltaй юм байна. Тэгээд энэ ёс зүйн дроог одоо ажиллах болцоог нь нилэн сан хангаж өгмөр байна. Тэгээд ийм асуудлуудыг бид нэр ярилцахгүй бол энэ дээр чинь бол асуудлууд байна. Би тэр хөрөнгө орлогын үнэлгүүгээр нэмэгдсэн 3 гишүүний асуудлыг хуулийн талаас нь та нар энийг үзүүлээ. Өөрснөө санаачлаад хуулийн байгууллагаар үзүүлээ. А энэ юмыг нь тодруул гэсэн. За тэгээд бид нар бол ёс зүйн дроны хурал хийгээд энэ асуудлуудаа одоо тодруулсан. Ойлголтой тэмцэх газраас асуудал тавьсан. Энэ бол одоо тэг орон алдсан техникийн алдаатай холбоотой асуудал байна. За хайрамжгүй хандсан ийм одоо нөхцөл юмнууд байна гэд ингэж яригадад. Тэгээд энэ дээр бол би бас тодорхой одоо санаа хэлээд тэгээд дэмжлэг авсангүй л дээ. Нэг ажлын хэсэг гаргаад нэг нэгтлээд үзээтхийа гэд ингээд асуудал тавиад дэмжигцэнгүү. Тэгээд ер нь бол энэ ёс зүйн дүрм улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмч байна, ёс зүйн дроны дүрмч байна. Энийг одоо ер нь яаралтай одоо батлуулах. За дээрэс нь бэлэн болцсон байгаа дээр ёс зүйн дроны бүтцүүрлэхүүнийг одоо батлах энэ шийдвэрийг их хурлаар одоо хурлын дараа бол тодорхой өргөгдсөн шүү дээ. Энэ асуудлыг нэг шийдмээр байна. Тэгээд одоо зарлаад байдаг хурл нь цогтлоггүй ирцэн хөрдөггүй. Нилээ хариуцлагатай хүмүүсийг оруулаад энийг нэг цэгцлэх хэрэгтэй байна гэдгийг хэлье. За хоёр гишүүн хэлцэх асуудалтай холбогдолж үг хэллээ. За аюур сайхан гишүүний хувьд бол энэ улсын хурлын гишүүний бүрэн эрхийг төтгөлзүүлэх тухай асуудлууд бол улсын хурлын тухай болон улсын хурлын дэгийн тухай хуулиар зохицуулттай байдаг. За ингээд эхлээд бол халдшгүй байдлын дэд хороо хуралдах ёстой. Халдшгүй байдлын дэд хороо хуралдаж дүгнэлтээ гаргасны дараа бол хууль зүйн байнгаараа за тэгээд төрийн байгуулалтын байнгаараа хуралддаг ийм дэгтэй байна. За ямар ч байсан халдшгүй байдлын дэд хорооны хурал бол